нийгмийн бодлогын банк ороо, жигжидийн бажаргал, домбын бадлууд, улааны бензин, хөл баатрын болгон туяа, сайн хүүгийн Ганбаатар, Бадарчийн жаргалмаа, Цэндийн мөнх хөргөл, Гомбилтоогийн мөнх цэцэг, Мөнхөөгийн оюун чимэг, Цэндийн сандаг өчөр, Даваа Жанцангийн сарангэрл, Бацүүхийн саран чимэг, Цэвэгдоржийн туваа, Чинбатын ундрам, Цэдэн дамбын цэрэн бунцаг, Жигжид сүрэнгийн чин бүрэн, Содмын чин зориг, Усан зэрэнгийн хамглан.